자인의 코로나 바이러스에 알뚤게 인력 호도치마 자야 인 호일 도하위대 히릭텔 바이슨 바이크지 와드겠죠 대 빛들이 위드 바스 송스시대 어이르지 샤호이 없지라 인 호일은 고런 팀이 수르굴 다굴다 주울 바가마 어때 인력 자샤 송크인 보돌 Тэр гурван сөргөр дагуур хэвээрээ хадгалагдаж явна. Тийм учраас би энэ хуулийг нь сонгох хэрэг байна уу? Арай нэг өөр гормоор ажиллаж болохгүй мүү гэж хэлэх гэж байгаа. За нэгдүгээр сөрөг зүйл бол улсын хурал төсвөө мэдхэ байсан. Ковид гэдэг нэрээр дайлимдүүлээд энэ засгийн газар руу энэ эрх мэдлийг энэ хуулиар шилжүүлсэнтэй холбоотойгоор энэ ерний ковидын нэрээр мөнгө цаас улсын төсөв хөрөнгө их өргөдөж байна. Тэгэхээр энэ сөрөг зүйл байгаа юм да их хурлын гишүүд минь тийм учраас энэ эрх мэдлийг энэ засаг руу ингэж хамаагүй өгдөг болмоор байна. Хоёрдугаарт бидний оруулсан өөрчлөлтөөр бүр орон нутгийн бол бас дахиад хурлаасаа төсвөх эрх мэдлийг авцсан шүү дээ. За хоёрдугаар сөрөг зүйл бол ковидын нэрээр одоо Ардын намынхан баахан одоо хүн томилсон. Яагаад гэхээр энэ ковидын хуулиар бол энэ томилгоог хийж болохыг зөвшөөрсөн байна. Тэгэл нэг үүр гүйцэтгэгч, төр гүйцэтгэгч гэдэг нэртэй нэг баахан хүнийг төрийн албаны хууль муул одоо энэ ковидоос болоод хамаг болцсон шүү дээ. Ингээд нэг дураараа томилгоо хийгээд нэг цүнх барьдаг нэг баахан амьтад одоо ингээд улсыг дампууруулж байгаа. Энэ их сөрөг шүү. Та нар одоо олуулаа тэгэл коноптно гэж дайрхал байх л да. Энэ буруу шүү. Би танд анхааруулад байна. Гурав дахь нь бол энэ хуулиар чи иргэдийн эрхийг бас нэлээ хязгаарлалтсан юм аа. Тэгэл ер нь хөдлөх явах элдв янз юмыг хязгаарладаг энэ хуулийн нэр барайл ингээл нэг юм төвөгтэй байдлаа ийм гурван сөрөг нөлөөтэй хуулийг та нар минь сайн ярьсан юм уу энийг одоо үргэлжлүүлэн ингэж сонгох хэрэг байхгүй байх уу харин тэр нөгөө нэг иргэдийн ахуй амжиргаанд нэмэр болдог болж байсан тэр хөнгөлөлт чөлөөлөлтүүд тэр нөгөө банкны төлбөр тооцоо ипотекийн зээлийн хүмүүгээд их олон юм дээр бас иргэдэд нэлээ нөмөр нөлөг болсон юмнууд бий л дээ дэмд тусвалсан цахилгаан дулааны төлбөр мөлөг тэр чинь сунгагдах юм уу сунгагдахгүй юм уу энэ хуулиар бол зохицуулагдахгүй юм байна л дээ тэгтээ тэр ирэн сунгагдах уу сунгагдахгүй юу эсвэл сунгуул заавал 6 биш тодорхой ингээд хугацаа мухацаа сунгах тухай танаа бүлэг хаваар ярьсан байна уу иргэдэд энэ ойлголтыг өгмөр байна энэ 22 оноос эхлээд энэ иргэд маань ямархуу байдалтай байх Та нар болохоор энийгээ сонгоцгаар энэ дарга нар бол эрх мэдэлтэй хэвээрээ үлдэнэ гэдэг хууль байхгүй юм чи. Энэ иргэнд ямар нэг юм өгсөн байхгүй энэ ковид хууль чи. Аа тэр иргэдэд хөнгөлөлт чөлөөлөлт өгөөд байсан тэр юм маань одоо үргэлжлэх хэсэг тухай танаа бүлэг хаваар яригдсан юм байна уу? Эс байна уу?